Эмээ, хүн ээжийнхээ ачиг хүүхдээхтэй харуулж болдгүй юм уу? Бололгүй яах вэ? Тэгтээ гисүү юм гэдэг шүү. Ухаандаа дан шүүдрийн ус суглуулад ээжийдээ цай чанаж өгөхөд ганцхан удаа өндийж хүүсэнтэй нь тэнцэл ач болдог юм гэдэг шүү хүмүүс. Эмээ, нэг цэцгийн дэлбэн дээр их ус тогтголоо. Иш шүү шалив гэж дээ. Ганц олдос ус үз. Тээ. Тэгвэл тоо цай чанахад нэг уулын цэцэгч батах нэ. Яагаад чарахгүй ажил юм да? Эмээ, манайх аавыг байхгүй болохоор нүүхгүй байгаа юм уу? Ээжийн ч завгүй л байна шүү дээ. Сайн байна уу эмээ? Сайн охин минь. Хоёул шиг нисхөө. Үгүй эмээ, баяраа монгол хэл дээр дахиад л муу ачсаа. Иш хүү минь, очиж очиж монгол хэлээ мэддэггүй. Би мэдэн штэ. Монголоор ярьж байгааг харахгүй юу? Чи дүрмээ мэддэггүй штэ. Би дургүй юм чи. Их хэл чин дэндээд байгаа юм. Аавыгаа нь эцгүйд ижийгийнхээ жишийг мөн чих халууцуулах нь дээ. Эмээ, би ээжийнхээ ачиг заавал хариулна. Хин наашин зүгүү? Би... Югнээ? Хүн ганцаараа? Мөн, одоо бүр орон гороо тоглохнээ? Танаас да... Аавгаа ирэхэд шин нутагт буучсан байл гэж бодоод? Чи мөн юу вэ? Гүн ширээг хар! Эх хари юм! Уулын би ээжигээ л баярлуулах гэсэн юм. Тэгсэн чинь... Тэр уул чинь аль вэ? Чи тэшээ ачхан уу? Ганцаараа юу? Хөө, тэгвэл би чамд зааж өгөхгүй. Ой, худлаа, худлаа. Би тоглосон юм аа. Яалаг замцараа явах юм? Зун болохоор аав ээж хоёртойгоо л яв. Тэгсэн дээр. За яах вэ? Би чам заагаад өгье. Чи тэр том уулыг харав уу? Аа. Тэр юм би. За, уулгая. За тэгье.
Одоо яа наах юм? Хүү маань төрчихсөн дөө. Энэ хар хүүтэнд хөлдчих мэдээ. Хойноос нь хурдхан явъя. Ихч би тантай хамт явъя. Миний хайртай ээжээ. Таныхаа төрсөн өдөр баяр хүргэж хамгийн дуртай жимсээр чинь бэлэг барий. Иш миний хүү. Ээжийнхээ өнгөлцгийг хагалчих шахлаа. Би уулна ээжийнхээ ачийг хариулах гэсэн чинь харин айлгачихдаг ээжээ. Сурагч хүнч, онд сайн сурах ёстой шүү. Ихэлж хүн дэндээд байгаа юм. Миний бондгор хүч хичээлээ давтаад байвал онд сурна шүү. Баяраа сайн сурч чадахгүй. Хичээлээ давтаад суух төсвөр төвчээр байхгүй юм чи. Өнөөдөр амралтын өдөр штэ. Тэгвэл би явлаа. Авата, ээжийнхээ ачийг хариулж яаж шүү? Эмээ! Юу болов? Яав? Эмээ, би ээжийгээ баярлуулчихсан шүү. Би Монгол хэлнийхээ хичээлдээ онц авчихлаа. Тэгсэн чинь ээж, минийхөө ээжийнхээ ачийг хариулж байна гэсэн. Иш, тэгэлгүй яах вэ? Энэ чиний чиний аав ээж бас имээгээж баярлуулах гол юм шүү дээ. Миний хүү биднийг дандаа ингэж баярлуулж яваарэ. Айлглаа.